Тэд мэдлэг чадвар хүсэл өрөөдөлтэй. Найзуудтай нэр хүндтэй, үлгэр дуурайлтай, өөртөө итгэлтэй, өөдөө тэмүүлэлтэй. Тэд үеийн эхний ман лайлагч, ээлдэг найрсаг харилцаатай. Авиаса ээж ур чадвараа үргэлж хөгжүүлдэг. Тэд бол энэ үдрлийн шилдгүүд, олноо сонцхорон гарсан оюунлаг хүүхдүүд. Ирж хүч цог золбоотой, эрүүл сарвал уран зөрөгтэйгээр ирээдүрүү итгэл төгс урагшилж, эх орны хоо нэрийг дуусгаж чадварлаг нэгэн болно. Хүсэл мөрөөдлийнхөө зүгт хүл нийлүүлэн алхах ухаалаг сэргэлэн хөдөвгүүд. Тэд өөр өөрийн хүсэл тэмүүлэл, зорилго мөрөөдөлтөйж, нэгнээсээ суралцж, нэртэй одтой тусалгаар энд нэгдлээ. Та 5 дугаар ангийн хүүхдээс ухаантай юу? Шоу нэвтрүүлэг тун утгагүй.